За, сайн уу guys? Төдөө Монголд амьдрах ч бас л чанга байна шүү. Зүгээр ингээд загсаа бариад эндээ амьдарчтай юм билүү дээ. <laughs> Эсвэл явганаар адал явдлаар дүүрэн Хятадаар дамжаад. Пүкок арал явах уу? Коммент үлдээгээрэй. За, ямар ч суусан цэцнээс явсан тэнэг дээр гэдэг байх аа. <laughs> Пүкок ортлоо шантрахгүй. За хаа, Пүкок явъя гэж. Азгүй амьтан минь, би Пүкок явлаа. Цагаан хайрхны овоон дээрээс ахтай зам салан жоохон айж шүү. Бүрэнхийд очино штэ. Овооны ихэн танда, олзны ихэн манда. Горил, чи миний овоонд хүндлэл үзүүлсэн болохоор Фоког хүрэх алтан шар зам чинь өлзийтэй байгээ. Тий, хүйтэн байна. Шөнө нэг буга Фоког руу саадгүй явна гориллоо гэд ерөөгөөд шиг сонин юм аа. За guys, халуун цай уучаад дуваацаад Фоког аяллаа үргэлжлүүлье. Галт сайхан байна. Фуког руу эндээс явганаар яаж явах уу гэд чат GPT-гээс асуусан чинь хүлэн пиздээ бай гинэ. Тэгэхээр нь би шиш хоч өгсөн. Шаа, чи эвтгий. <laughs> Зөв үстэй. Хаашаа явахаа дрон нисгээд л харчих шиг амархан юм хаана байна? Тийм ээ. Өө пиздээ. Мод мөргөчлөө штэ. Шатаад байгаа юм бах та. Гал гарчлаа штэ. Ээ, баларсан. Дрон маань баавгай ичээр уначлаа. Бушуухан эндээс холдох минь. Дрон нисгэх санаа анхнаасаа дэмий байсан байна. Йоо, яг алуулах нь унтаж байхад нь сэрээсэн чинь. Йоо, гүүр аймаар байсан чинь баавгай бүр илүү аймаар байлаа. Ийм юм болно гэж. Байц. Энэ бас юу вэ? Арай бас баавгай байна гэж яах вэ? Хөө! Хүн байна уу? Өө. Fuck. Энэ бас юу вэ? Чи надад туславал би чамд хариу тус болъё. Оролдоод л үзье. Луун тусалсан. Луу намайг Хятад хүргэж өгөхөөр болсон. Янзын уу? <laughs> Тулалдсан гоё мэдрэмж байна. Вүү! Бас аймаар байна. За, энд буулгаад буцтаа. Хятадад ирсэн юм шиг байна. Ни хао. 6 сар ууланд байсан чинь үс ургаад алмас шиг болчих. <laughs> Энэ юу вэ? Ал толоод чаа чуу. Чөтгөр гэж энэ юу вэ? <laughs> Би Бэрд байна. Чиний гурван хүслийг биелүүлж өгье. Би Фуког явж байгаа. Тэнд усан онгоцонд жаргамаар байна. Чамд бол ог. Чиний хүсэл одоо хоёр үлдлээ. Чи буцмаар байна уу? Одоо ганц хүслээ бодож хэлээрэй. Утга нь өөрөө гоё л доо. <laughs> Guys, сүүлийн хүслээ юу гэх вэ? Коммент хэсэгт бичээрэй. Баярлалаа. Би чамд хүслээ хэлэхээс айж байна. Би чамайг чөлөөлж байна. Итгэмээргүй юм. Баярлалаа, андаа. Ачийг чинь хэзээ ч мартахгүй. Ал толох муу гэж үнэн юм байна. За, аяллаа цааш нь үргэлжлүүлье. Намайг шалдан нүцгэн яваад байна гэд байгаа болохоор хувцсаа сольсон. Хятадад ирсэн юм чинь хамгийн халуун ногоотой хоолыг нь идэж үзье гэж бодлоо. Энүүхэн доор Чэнду хот байгаа. Халуун ногоогоор алдартай гэсэн. Архангай өвөрхөнгай хоёр нийлэх нь хот руу ууж цадтлаа эднэ. Дракула. Нэр нь нэг л жихүүд сүргэн байгаа биз. Гэхдээ яах вэ? Энэ хавийн хамгийн тасархай халуун ногоотой хоол энд л байдаг гэсэн шүү. Ломам Лайтом Лада. За халуун ногоотой хоол захиалчлаа. 今天是特别的日子，我要用特制蜜蜂招待你。 Саяны инээд яс гавталзуулчлаа. Гэхдээ яах вэ? Айдас байвч ходоод дийллээ. За, шууд идээд л үзье. Юу вэ? Гар яаж байна аа? Би энэ одоо юу болчихвоо? Гэхдээ ямар ч байсан амьд үлдлээ. Цааш нь үзэхийг хүсвэл follow хийж хуудсаа дагаарай. Мэдээж бас like, share хийгээрэй. Сайн уу? Сүнсний захад тавтай морил. Чи их удаж ирлээ. Чамайг дурсамжийн панзчин хүлээж байгаа. Энэ өгч байгаа дурсамж миний амьдралд хэзээ ч таарч байгаагүйгээр алга болох уу? Энд л хоолны газар байгаа гэсэндээ тоглоомын дэлгүүр байх юм. Сонин юм аа. Тэр хятад тогоочийг дурсамжнаасаа салгаж зарснаа яахан мэдэх билээ. <laughs> Хятад тогооч чаах гэж байгаа чаалгачихсан уу? Фүкок аяллын ерөнхий ивээн тэтгэгч Анхаа Яда баярлалаа. Шампанск бол зул сарын баярын салшгүй хэсэг шүү. Cheers! Та ч бас аяллын ивээн тэтгэгч болох боломжтой. Үнэхээр хямд. Бүр төсөөлшгүй хямдаар шүү. Яг одоо чат бичээрэй. Шанхай White-н дээр ганц өдөр шоудаад маргааш Фүкок аяллаа үргэлжлүүлнэ. Бүү хоцроорой. Яа. Энэ Фүкок мөн үү? Яагаад газар хөдлөөд байна? Йоо. Толгой. Өө. Фүкок явах онгоцноос хоцорчлоо. Гэхдээ зүгээрээ Хятадад үзэх юм дуусаагүй байна. Аялал зогсохгүй. Влог Хятадад үргэлжилнэ. Явж хүйтэн юм олж уухгүй бол. 100 зараа зулзагатайгаа найрлаж байна. Такси барьдаг байжээ. Бистэ. Мөнгөө хэмнэх гээд баларлаа л даа. Өчигдөр орооны далайн усаар үсийг чинь угааж өгье гээд байсан. Панда дээр л очихоос. Зараануудаа гаргасан. Шөлж сайхан байна. Гэдэс гараад унтмаар болж байна. Панда үлдээч гинэ. Зорилготой горил зогсохгүй штэ. Гангаас ч хатуу. Анхаа AAU. Таныг өнгөлөнө. Онгоцноосоо хоцроод мөнгөө болцсон байсан ашгүй. Сахлын татуурганы рекламанд тоглох санал ирлээ. Хэдэн доллартай боллоо. Пукок аяллаа цааш нь үргэлжлүүлж чадахаар боллоо. Guys. За, хэдэн доллартай болсон юм чинь өөрийгөө шагнана. За гаръя. Энэ хурдан галт тэргээр. Пүкок явна. Сада да да. Би чамд туслах уу? Оо. Горило. Би чамд өртэй. Бас баярладаг шүү. Бүх мөнгөөрөө чаачжээ. Одоо яана даа? Уйлаад яах вэ гэдэг билүү? Бороо ачааны машинаар хил гарахаар болсон. 快提走！眼睛要關了啦！ За ингээд Вьетнам орлоо. Далайн эрэг дээр жарганаа. Э халцгай. Бас юу нь буруу болчихвоо? Ирэх нь ирлээ. Гэхдээ ингэж ийм байдлаар гэж бодоогүй. Миний бичлэгийг 40 50 мянган хүн үздэг мөртлөө яагаад follow хийдэггүй юм бол? Лайк дараад комментоор урмын үг бичвэл урам ороод зөндөө л бичлэг хиймээр л байна. За тэгээд дардаг юмнуудаа дараад нэгэндээ урам өгч байгаарай. Дараагийн бичлэгээр уулзцгаая.